Аялал Йохин одоо юу хийж байгаа вэ? Чигэн муу хаагүй 있어요. Аяллаа төлөвлөгөө гаргаж байна. Йохин л хийхийг л 세우고 있어요. 하샤 явах гэж байгаа вэ? 어디에 갈 거예요? 설악 уул로 явах гэж байгаа. 설악산에 가려고 해요. 민준 설악 ууланд очиж байсан уу? 민준 씨는 설악산에 가본 적이 있어요. 팀에 өнгөрсөн жил очиж байсан. 네, 작년에 가본 적이 있어요. 팀우 설악 ууланд юу хийвэл гоё вэ? 그래요. 설악산에서 뭐 하면 좋아요. 남린 навчны зураг авах юм уу? Ашаан уугаад үзээрэй. Тампун 사진을 찍거나 약소를 마셔보세요. Амралтын өдөр юу хийх вэ? 주말에는 뭐 해요? Би ууланд алхах юм уу? кино үздэг. 산에 가거나 영화를 봐요. Тэгвэл дараагийн амралтын өдөр хамт 설악 уул явах уу? 그럼 다음 주말에 같이 설악산에 갈까요? 팀에 함께 явъя. 네, 좋아요. 같이 가요.